сайн байцгаана уу та бүхэндээ 2022 оны 9 сарын 26-ны өдрийн мэндийг наран цэцгийн үрээр мэдлэгээ төвшүүлье. За энэ үрийг яаж цэвэрлэх үү гэдэг асуугаад байсан болохоор би үрээ цэвэрлж байгааг харуулах санаатай бичлэг хийж байна. За энэ наран цэцэг маань био эко үр байгаа болохоор та бүхэн энийг сайхан тарьж ургуулад тэгээд энэ цэцгийг авч цай хийж ууж болно. Энэ нар цэцэг маань бүр 3 м өндөр ургана. Дээдлийнх нь болохоор бүр их том бараг 2 гарын алга нийлсэн тийм том урган зарим жижиг урган ийм холимог үр байгаа. За тэгээд би та бүхэндээ био эко наран цэцгийн үр тэгээд хумс цэцгийн үр ингээд аваад иж байна. Био хумсан цэцгийн үр. За би та бүхэндээ энэ хумсан цэцгээ харуулъя. За ийм гоё хумсан цэцэг байгаа. Эко био хумсан цэцэг. Ийм голдоо ийм бор тийм голдоо шар. За ийм хумсан цэцгнүүд гарна. Био эко хумсан цэцгнүүд. За тэгээ та бүхэн энэ хумсан цэцэг нөгөө эрүүл био хумсан цэцэг учраас энийг сайхан цэцгийг хатаагаад тэгээд цай хийж ууж болно. Ялангуяа энэ ходоод гидсэн дээд зэрэг сайн цай хийж уухад мөн энэгээр тоос хийж болно. Гарын тос, биений тос, саван хийж болно. За YouTube дээр хобби ногоочин гэдэг та бүхэн орох юм бол би энэгээр надхан гарын цэс хийсэн бичлэг байгаа. Тэгээд тэрийг хараад та бүхэн гарын цэс хийж болно. За тэгээ хийгээд үзээрэй. Энэ болохоор одоо үр нь яг боловсрцсан байгаа байдал нь энэ бэлэн болцсон. Ингээ гоё цэцэглээд тэгээд ингээд үр нь цэцэг нь ингэж хатаад үр нь ийм ногоон байж байгаа. Тэгээд ингээд ийм бор болно. Ийм бор болохоор зэрэг та нар би ингээд үрийн зөндөө хавсан ирнэ гэх байна. Бор болохоор зэрэг та бүхэн ингээд үрийг аваад тэгээ хатааж болно. За ингээ эко био хумсан цэцгээрээ та бүхэн хатаагаад тэгээд өвөлжөнгөө цай хийгээд уугаад гоё гарын цэс, биеийн цэс, саван хийгээрэй. За үрээ ингээд хатцсан юм бор үрнүүдээ аваад тэгээ та бүхэн ийм хараа ийм цоорхотой ийм саванд хийгээд за одоо энэ саванд хийснийхаа дараагаар энийг ингээд сайхан сэгсэрчин. Сайхан ингээд сэгсрээд өгнө. Ингээд сэгсрээд өгөхөөр ингээд ханд нь ингээд наалтчин хараа. Нэг цэцгнийхэн дэлбэнүүд нь энэ цэцгийг аваагүй тэгээ цэцгтэй нь хатаацсан болохоор энэ цэцгнийхэн дэлбэнүүд нь ингээд унсын ирнэ голд нь байгаа нь ингэж гарч ирээд байдна. Зүгээ би та нарт харуулах гэсэн. Тэгээд энийг одоо ингээ гараараа аваад цэвэрлчин. Салхихгүй вэ? Хэрвээ салхин сэгсрэх юм бол бас дээшээ энэ салхин хийсэд энэ хатцнууд нь бүгд ингээд салхин хийсэн бас сэгсрэхэд тэгээд энэ ингээл ийм саванд хийхэд ийм хонцор саванд ингээ сайхан хандаа наалдаад ирсэн нь ингээл гараараа аваад ингээл сайхан сэгсрээл тэгэл ингээд гараараа ингээл тойруулаад ингээд аваад ээ. За ингээл цэвэрлчэнтэй. Ингээд цэвэрлэхээр юм гоё болно. Хараа ийм их гарч байгаа үстэй. Ингээд наалцсан хогнуудыг гараараа ингээд аваад хатаа гараал. Тэгээд би энэ цэцгэн дээрээ сэгсэрч байгаа. Тэгээд үр нь унах юм бол засраараа ганц нэг үр унах юм бол цэцгэн дундаа ургах гээд дор нь сав тавиад унсан үрийг авч болно. За энд би нөгөө дор нь ингээд сав тавиад сэгсэрсэн чи ийм их үр гарч ирж байгаа байхгүй. Энэ ихтэй хогтой үр байгаа. Жижигэн. Тэгээд энийг сэгсрэхэд тоос их бүжигнах юм байна. Та бүхэн маск хийж агаад салхитай үе сэгсрүүл зүгээр. За ингээд барьж байгаа сайхан тэгээд ингээд сэгсэрчин. Ингээд сэгсрүүл гадна талаараа наалтсныг нь хамж аваад
Тэгээд энэ дороо унсныг нь одоо энэ цэцгнийхээ хажуу руу хийчихэд эргчил тэгээд өөрөө гараад ирнэ гэсэн үг. За ингээд цэвэрлээд хумсан цэцгээ том өрнүүдээ бол ингэж цэвэрж болно. Би наран цэцгийг бас ингэж цэвэрлсэн сая. Жижиг өрнүүд, өрлөө өрнүүд бол ингэж цэвэрлж болохгүй. Өрлөө үрээ тавиал өстой хавтгай юм дээр тавиал сэгсрээл салхинд хийсгэж л хогийг унахгүй болоод өөр арга байхгүй. Тэгээ тараа ийм гоё цэвэрхэн болсон. Ийм гоё цэвэрхэн болсон. За ингээд та бүхэн үрээ аваад энэ очисон үрээ био эко үрээ юм чинь энийг сайхан тарьж ургуулаа. Тэгээд үрийг аваад жил болгон битүү хашаагаараа битүү цацаад ургуулад тэгээд цай хийж уугаа, тос хийгээ тэгээд эрүүл мэндэд хэрэгтэй юм гоё юм хийгээрэй. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Түр баяртай.